Цэцгээний хуруунууд. Цэс гэдэг үгийг үсэглэж чадах юм биш вэ? Цэс ээ? Надад чи бид хоёр гэж байгаа юм шиг санагддаг юм. Аа, цэцгээ. Зогс, зогс, зогс. Яа. Ахиад л чи бас л халтирчихлаа шүү дээ. Үнэхээр уучлаарай, эрхэм ээ. Үнэхээр. Хэрвээ чи жимс байсан бол хам боргоцой байх байсан юм. Тэнгэр минь. Зогс! Бас л халтирчихлаа. Жигнэг ванн руу уначихлаа. Хэн нэгэн түргэн дуудаарай. Цөцгөө. Гарч нь халтирах тоолонд хайрын цаг яваад байна шүү дээ. Чамайг киноноос хасчих ерөөсөө. Ийм царайлаг байж жүжиглэж чадахгүй юм аа. Оронд нь Маржорыг авъя гэж найруулагчид хэлээд байхад. Минийх шиг гялтганасан арьстай болмоор байна уу? Кнола тосоор чийгшүүлээрэй. Хөөх, ямар царайлаг залуу вэ? Ганцхан өдөр ийм царайтай болох юмсан. Тийм ч царайлаг биш л юм байна шүү дээ. Тагтаа би жинхэнэ царайлаг зүсэм залах байлаа. Энэ залуугаас хамаагүй илүү. Цэцгээ жүжиглэж чаддаггүй болохоор сурчлагаан тоглуулдаг болсон гэсэн. Үгүй байлгүй дээ. Ийм царайлаг юм чинь бүгдийг чаддаг л байх ёстой. Худлаа цуурч байгаа юм. За, мэдэхгүй. Аа, энэ талх үсчний газар мөн үү? М? Аа? Үгүй байлгүй дээ. Мөн байна штэ. Ноён талхаа цорын ганц Цэцгээ байна. Хөөх, үнэхээр та мөн үү, эрхэм ээ? Ингээд харсан чинь бүр царайлаг юм аа. Ийм чихэрлэг амттай гарц, төгс хэлбэртэй хамар. Сая вадын инээмсэглэл. Зарим хүмүүс ингэж төрдөг нь шударга бус юм аа. Ингээд та яах гэж ирсэн? Энэнээс гоё болгох аргагүй штэ. Аа, чи тэнд вээлдэг юм аа. Ерөөсөө тийм биш ээ. Холдож байна. Засах юм зөндөө байна. Өнөөдөр нааш ирдэг чинь зөв шийдвэр байна. Би яаж туслах вэ? Тухтай байгаарай. Талхны үүрмэг минь гэж төгс юм аа. Сүү зөв хэлжээ. Энэнээс гоё болгох аргагүй. Цаг үрээд яах вэ? Надад яг юу хийх ёстойг минь хэлээд өг. За юу? Хамгийн дургүй муухай хэсэг чинь аль вэ? Би цэцгийн хуруутай болохоор жүжиглэж чадахгүй байна. Энэ чинь уйлах шалтгаан биш шүү дээ. Зүгээр дээ. Яагаад гэвэл гар чинь ахиж хэзээ ч халтирахгүй болгоод өгье. Тэгэх юм уу? Үнэхээр засаад өгчихвөл би танд жүжигчний карьерийн өртэй болно. Ийм л тэнэг амьтан. Битгий уйл, та гуниглавал ийгэл ардууд бид яаж аз жаргалтай байх юм бэ? Хоёулаа больцгоо. Одоо. Сайн барьдаг зүйл байвал яах вэ? Аха! Сүү, унтаг гэсэн чихэр аваад ир. За. За, боллоо. Элсэн чихрээр бүрсэн болохоор одоо халтирахгүй. Гэхдээ сүнс шиг болчлоо штэ. Хар дарсан зүүднээс гарч ирсэн юм шиг. Хар дарсан зүүд ээ. Ноён талхаа өөр хийж чадах юм байгаа тийм ээ? Олчихлоо. Сүү, яваад торон урт оймс аваад ир. За. Болчихлоо шүү дээ. Одоо миний гар халтирахгүй байна. Ямар амархан байгааг хар даа. Гэхдээ хайрын үзэгдэл тийм хэсэг дээр яах болж байна? За, одоо халтирахгүй. Гэхдээ эрхэм ээ, царайг нь хааж болохгүй. Орон байрны хулгайч шиг харагдаж байна. Царайгаа халхалмааргүй байна. Байгаа зүйлээр гайхуул гэдэг үсттэй. Өөр хийж чадах зүйл байхгүй юу? Энийг болно гэж бодсон юмсан. Аа, тийм. Сүү. Гурав дахь тавиурнаас зөгийн балтай чанамал аваад ир. Зөгийн балаа. Хэлснээр чинь болъё. Ноёндоо ёстой дог юм а. Дээр нь арьсаа сайхан борлуулчихлаа. Баярлах болоогүй шүү. Алив гар бариад үз дээ. Тэгэлгүй яах вэ? Ой, болоосай. Энийг хар даа, ноён талхай үнэхээр болчихож. Өө, тэнгэр минь. Яг одоо би үнэхээр гарнаас чинь барьж байна гэж үү? Ерөөсөө гулгахгүй байна. За, бидний ажил дуусах шиг боллоо. Өнөөдөр чи эндээс гараад цоо шинэ амьдралыг туулна. Цоо шинэ цэцэг. Тиймээс нэрээ ч гэсэн өөрчил. Зөгийн балтай цэцэг. Одоо од чинь хялалзаж байна. Зөгийн балтай цэцэг. Ямар гайхалтай юм бэ? Баярлалаа. Маш их баярлалаа. Тооцоогоо хийхээс чинь өмнө зураг авах болох уу? Аа? За, тэгэлгүй яах вэ? Би ч гэсэн, би ч гэсэн. Оо. Би карьерийг аварсан. Одоо даанч хов жив л үлджээ. Сайн уу, Талхай? Сайн уу, Сүү? Сайн уу, Шоко? Сайн уу, Зайцхан? Алив хамтдаа.